өнөөдөр 2021 оны 11 сарын 16-ны өдөр төрсө өдрөнд тохиож байгаа. Ариун тогс гэхийг бид баярлуулахаар хайртай хүүхдүүдийн зүгээс гинти мэлэг нэвтрүүлэх танцсныг уламжлахаар ирсэн байна. За ингээд бид нэр ариун тогс хэцрэх хэрэгцээ. Гинтийн бэлэг нэвтрүүлж гэлж юм да. За. Бэлгээ хин надаа ингэж өгч өө. За баярлалаа. Хин болоо та юу гэж өгсөн. Ахмайл өгсөн бах та. За. Өөр одоо энд ойрхон хүн байхгүй. За, ээжийнх нь нээжтэй зориулсан мэнчилгээг нь ашаадаг. Хосгүй бурхан ээжийнхээ харамгүй асгсан сүүн хайранд халгиж салгиж өссөн болохоор хонгорхон өрн таныга санжил явандаа. Ивэлт бурхан ээжийнхээ эвлэн сүү шиг ундарсан хайранд эрхэлж түнж өссөн болохоор инхри өрн танараа дутаж л явандаа. Тандаа хязгааргүй хайртай шүү. Ээжигээ уурлуулж хондоож байсан бол охныгоо уучлаарай. Үргэлж хажууд минь байж дэмжиж тусалж хайрлж байдагт тань зөндөө их баярлагдах шүү гэд охин зол жаргал болон зэ охин наран солон ариун зул зээхүү сайн хүү хүргэн нацаг дорж нараас нь төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Тандаа аз жаргал эрүүл энхий хүсье гэсэн. За баярлалаа. Гинтийн бэлэг байна. Одоо өөртөө зүгээр ороод ирэх юм баг гэж бодсон. Маш их баярлалаа охин доо. Хөөрхөн өөрхөн охтууд хөөрхөн зээхүүтэй болгож гисэн маш их баярлалаа. Хүүхдүүдийн амьдрал ачаараа сайн сайхан төгсөө. Ариун дэвшил хэдэн хүүхдтэй? Ачцээ хэдэн? Хоёртай, хоёр хүүхдтэй. Ачцээ одоо 3-4 болж байна. Одоо тэгээд хүүхдүүдэд хараад баярлал явж байгаа хэсээр яах вэ? Маш их баярлал хүүхдүүдтэй. Хүүхдүүд минь сайн сайхан явж байл би тэгэл миний ад жаргал төр штэ. За маш их баярлалаа. Тэр тухай гоё багийнхын хөөрхөнд дурсамжаас таавалцаж. Багийн дурсамж гэхээр миний охин чинь хөрхөн улаан хацартай охин байсан. Тэгэл нэг гурил зурцал илдчихэл ээжийн би гоё илдэж өгөөл тэгжсэн нь бүр айгүй их санаандас бодгоо энэ тэр бичлэг нь дааж харуулсалтай байхгүй болсон. Одоо байсан бол охтуудад нь зөөлөл гэж би айгүй их боддгийн. Тэгээд санаандгүй байдлаас болоод айлд өгцөн байсан. Тэдэр нь мэдлгүй устгаа хийсэн. Тэгээд тэр л их нүдэнд тороол үлддэг шүү дээ. Ерөөсө харахаараа л одоо идэчих юм шнэ. Хөөе их төшиг штэ миний охин чи ерөөсө Ти надаас ерөөсөө тэгэл яана ээж тэхүү ин хөхгүй өөрөө бүгдөөргийн зохицуулаад миний төлөөл одоо ээж та яах вэ? Ээж яаж одоо амар гертэ байл гэн. Би одоо биднэрийн насан дээр чи гертэ байна гэж байхгүй штэ. Одоо тэгэл энэ хэдийдээ тусдим болчих юмсан гэдэл тэгэл боломжийнхаа хэрээр л тэгэл тусдим болох гээд л үзээд байгаа. Тэгэл болж игэл биднэрийн намайг ч одоо гэр суудагч гал үзээд байгаа штэ. Тэгэхээр яах вэ? Ямар члээс охиндоо маш их баярлала. Ээж дэ төшиг толгоор болж явж өдий зэрэг ээжиг авч авч яваад ээжид их баярлаж байгаа. За баярлалаа. Йоо, үйлсээр хаана. Айгуу